Эрхэм улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2026 оны 6 дугаар сарын 12-ны өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хороо 2026 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлого хөтөлбөрт амьдралын чанарыг дээшлүүлэх үс нийгмийн даатгалын тогтолцоог бэхжүүлэх, тэтгэврийн даатгалыг олон давхаргад тогтолцоонд шилжүүлж, ахмад настан бүрийг орлогын наад захын баталгаац тэтгэврээр хангах, өндөр насны тэтгэврийн хэмжээнд даатгалагчийн авч байсан цалин хөлс, төлсөн шимтгэлийн хэмжээ, хугацаатай уялдаатай байх, ажил гүйцэтгэх хөлсөөр ажиллах гэрээгээр тохирсон хөдөлмөрийн хөлсөнд нийгмийн даатгалын шимтгэл ногдуулахдаа уян хатан хөнгөлөлттэй байх нөхцөлийг бүрдүүлнэ гэж заасныг үндэслэн хуулийн төслийг боловсруулсан байна. Монгол Улсын засгийн газрын 2026 оны 59-р тогтоолын 4-р хавсралтаар батлагдсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбогдсон гарах зардлын тооцоо хийх аргачлалын хүрээнд нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг баталснаар нийгмийн даатгалын сангийн орлого 2027 онд 170.6 тэрбум төгрөгөөр буурч улсын төсвийн санхүүжилт 1 их найд 314.6 тэрбум төгрөгөөр нэмэгдэж, нийт улсын төсөвт 1 их найд 485.2 тэрбум төгрөгийн зардал шинээр үүснэ гэж хууль санаачлагчид үзсэн байна. Хуулийн төслийг парламент цэгийн цахим хуудаст байршуулж, иргэд олон нийтийн санал авсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилэлцэх үед улсын их хурлын гишүүн Батнайрамдал баталгаац тэтгэвэр даатгалагчийн төлсөн тэтгэврийн даатгалын шимтгэлийн 1% мөнгөн хуримтлал тэтгэвэр тогтоолгох дундаж цалин хөлсийг тодорхойлох дараалсан 5 жилийг хэрхэн үе шаттайгаар нэмэгдүүлэн 10 жил болгож байгаа талаар 15-аас 22 насны оюутан суралцагчдын нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлж байгаа зохицуулалт, хуулийн төслийн хүрээнд шүүх прокурорын байгууллагын ажилтны тэтгэврийн асуудлыг хүндэсэн нь хараат бус байдалд нөлөөлж буй эсэх талаар Улсын их хурлын гишүүн Саран Чулуун ажил хөдөлмөр эрхлээд өндөр насны тэтгэврт гарсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоон судалгаа, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэтгэврийн насыг найшлуулах тооцооллын талаар Улсын их хурлын гишүүн Мөнхтуяа тэтгэврийн мөнгөн хуримтлалд даатгалагч сайн дураар хамрагдах эсэх, түүний санхүүгийн тооцоолол, улсын төсөвт үзүүлэх ачааллын талаар багш нарын тэтгэврийн насыг хойшлуулж байгаа нь үндэслэлтэй эсэх, оюутнуудыг нийгмийн даатгалын зарим шинтгэлээс чөлөөлж байгаа нийгмийн хамгааллыг нь бууруулж болзошгүй талаар Улсын их хурлын гишүүн Сайн зориг тэтгэврийн зөрөөг арилгах, тэтгэвэр тогтоолгох дундаж цалин хөлсийг тодорхойлох хугацааг 10 жил болгон нэмэгдүүлж байгаа зохицуултын талаар болон нэрийн данс, малчдын тэтгэврийн даатгалын шимтгэл төлөлтийн зохицуулалт, оюутан залуучуудын нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлтийн талаар тус асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төсөлтөд холбогдуулан Улсын их хурлын гишүүн Наранбаяр хуулийн төслийн хүрээнд тэтгэврийн зөрөөг арилгах, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, тэтгэврт гарах насыг нэмэгдүүлж хөдөлмөр эрхлэх боломжийг олгож байгаа нь зүйтэй талаар Улсын их хурлын гишүүн Ариун Заяа тэтгэврийн даатгалын шимтгэлийн 2% тэтгэврийн нөөц санд байршуулж мөнгөжүүлэх асуудал хэрэгжээгүй байгааг анхаарч, тэтгэврийн мөнгөнд хуримтлалтаа нэгтгэх талаар Улсын их хурлын гишүүн Саран Чулуун хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг туслах технологийн тусламжтайгаар хөдөлмөр эрхлэхийг дэмжих, нийгмийн даатгалын уян хатан зохицуулалтыг бий болгож хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамрагдалтыг нэмэгдүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Батнайрамдал нийгмийн даатгалын тогтолцооны шинжилгээг үе шаттайгаар хэрэгжүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Мөнхтуяа багш мэрэгжил нь бусад мэрэгжилтэй харьцуулахад ажлын ачаалал ихтэй, төвчээр шаардлагыг анхаарч тэтгэврийн насыг улс суурьтай авч үзэх, баталгаац тэтгэврийн хэмжээг засгийн газар биш Улсын их хурл тогтоодог байх талаар Улсын их хурлын гишүүн Зүлбахаар нийгмийн даатгалын тогтолцоо нь 35 жилийн турш нийгмийн хамгааллыг зохих түвшинд хангаж ирсэн талаар 2023 оны нийгмийн даатгалын шинжилэл нь нийгмийн даатгалын харилцаанд улс төрчдийн нөлөөллийг багасгаж, мэрэгжлийн удирдлагатай болгож, одоогийн өөрчлөлтийн суурийг тавьсан талаар Улсын их хурлын гишүүн Сайн зориг иргэд 50 настайдаа тэтгэврт гарах нь эрт байгаа талаар аж ахуй нэгж байгууллагууд 45 наснаас дээш ажилтнуудаа тэтгэврт гаргахад бэлтгэх, тэтгэврт гараад ажил хөдөлмөр эрхлэх талаар сургалт зохион байгуулах, тухайн зардлыг татвараас чөлөөлөх, малчдын нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт нь оновчтой эсэх талаар
Улсын их хурлын гишүүн Булган Туяа 2023 оны нийгмийн даатгалын шинжилгээний хүрээнд тэтгэврийг жил бүр инфляцтай уялдуулан нэмэгдүүлэх, тэтгэврийн даатгалын шимтгэлийн 2% хоримтлуулж, тэтгэврийн нөөц санг мөнгөжүүлэх, нас барсан даатгалагчийн эхнэр нөхрийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх зэрэг зохицуултыг хийсэн бөгөөд төсөв санхүүгийн байдлаас шалтгаалan орхигдуулсан зарим заалтуудыг одоогийн хуулийн төслийн хүрээнд шийдэж байгаа талаар тус санал хэллээ. Нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 87.5% саналаар, хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг 87.5% саналаар, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 87.5% саналаар, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг 87.5% саналаар, прокурорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 87.5% саналаар, Монгол улсын шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 87.5% саналаар, цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 87.5% саналаар, цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг 87.5% саналаар, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 81.3% саналаар, нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 87.5% саналаар, нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг 87.5% саналаар, үзэл баримтлалын хүрээнд хилцэхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Эрхэм улсын их хурлын гишүүдээ, нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг хилцүүлэг явуулсан талаарх хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны садал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.